За, тэгээ ерөнхийдөө яг өнөөдрийн Бинаийн тухай ойлголт бол тэсвэрээс яг юунд ирэх гээд байгаа бол мэдээгүй. Тэгээ ерөнхийдөө бол яг манай өмнө хоёр үнэхээр хурцтай юм 2 сарын хугацаанд одоо хийсэн, одоо яг би өөрөө аялал жуулчлалын салбарын хүн учраас хувиараа guest house-тай. Тэгээ энд ингэ онцлоход манай эндэг найз Эрдэнэ цэцгийн Эко Мити мах бол энэ жилийн жуулчдын одоо үхрийн махаар хийсэн хоолны маань best байсан. Яг гэвэл бидний ажлыг маш их хөнгөвчөөсөн. За, тэгээд өөр ер нь бусд ингээд салбарын үнэхээр best хүмүүс байна. Тэгээд энд өглөө ирсэн сэтгэгдэл одоо нэг бол одоо өөр түвшинд гарч ирсэн байна. Тэгэхээр үнэхээр бас энэ өнөөдрийн болж байгаа үйл ажиллагаа, өөрөө би бол төрийн албанд ажиллаж байсан, өчнөөн өнгөрсөн. Гэхдээ үнэхээр залуу болсон байна, өөрчлөгдсөн байна. Өнгөрсөн сард бол нөгөө Солонгос улс руу Селвагаар бас явсан. Тэгэхээр тэнд байгаа хүмүүсийн нэгнээ гэх сэтгэл, хайрлах сэтгэл, одоо хамтарч ажиллах, багаар ажиллах тэр улсын соёлтой манай залуучууд бас ингээд хурдтай гарч ирсэн байна. Тэгээд та хэдээс өнөөдөр маш их гоё эерэг энерги авлаа. За, энд ирсэн бүх одоо энэ захирлууд, энэ голд сууж байгаа эрхмүүд бол Умугай аймгийн одоо хөгжил, ирээдүй маш их хурдтай явж байгаа. Үнэхээр чадaltaй, үлгэр авахаар Өмнөговь аймагтаа бусд 14 сумдаа ингэж түүчээлэхээр үлгэр болохоор хүмүүс ирсэн байна. Тэгээд та бүхэндээ одоо ажлын өндөр амжилт хүсье. Говьчууд бол үнэхээр амзон шүү. Тэгээ ихэнх нь эмэгтэйчүүд байна. Тэгээд амжилт хүсье. Баярлалаа.